замун гэр дээр чана араас тараас жоох чинь ээ. За нэг 8 дээр явж байгаа өрөө. За 7 дээр бол Пентегийн дахин сумын 3 дугаар юм байна. Шойгийн материйн зэр дээр 7 дээр яваад байгаа. 8 дээр яваад байгаа. За ингээд 3 4-өөр ингээд 7 өрөө бол салцсан. Хоорондоо нэг 500 метрийн зайтай. За Бацанглын цоогоор 6 дээр явж байгаа юм байна. За түрүү бас энэ цоохор хатууд удмын газар гаригийн таваа давхсан. Бацанглын цоохороор энэ ярагтаад өглөө. За тав дээр Тэмийн дахан сумын залуу байж тавгийн баяр хүүгийн загал өрөө. Тав дээр яваад байгаа. За буруутлаар мөлөөс хэрэгдөх юм Тэмийн дахан сумын 1-р юм яач. Намсран ганцхан саарал мөр. А дөрөвдөө орж ирж байна. Сумын алдар төв лог сайхны амгалан баярын зэр төрөө. Амын хүзэн дээр дархан сумын залуу яач төр улсын хол өрөө. За хайргийн гурав дээр дархан сумын 1-р үгийн уяач ган сухийн готовшингийн хол өрөө гэсэн 3 өрөө. Тэгээд доорондоо дахин залуугаад ирлээд 10 өрөөнд гэсэн нэлээд зайтай салцсан. За хоёр 2 морийн цоёл өнгөндөө юм аа. За батавшингийн атрага хол соёл бол 3 дээр яваад байгаа. За гарсан цагаас хойш хадгалалтаа яваад байгаа. За энэ хор бол 10 өрөө юм шиг. Завтай 500 метр салцсан байна хадгалалтаа яваад байгаа. За дөрөв дэх тавгийн баяр хөгийн загал өрөө. Тав дээр намсрын ганцхан саарал хор. Одоо. Зонгон дээр бол амгалан мэрийн зэр дээр гарсан цагаас хойш өнгөлсөн хэвээрээ. Амаа үзүүн дээр төр улт хээр орон цайлан яваад байгаа. За 3 дээр Намсгийн Батөвшингийн орон цайлан. За энэ тавгийн баяр хөгийн загал өрөө. За дахин сум зохион байгуулагдсан аймгийн баруун бүсийн уралдаан бас тогтун гөрөл царгал айрхи хархан авсан саарал өрөө мөн байна. Монгол улсын тодмол зааж анангийн амгаар гадуу. За намсрын хасгийн саарал өрөө тэр нэлээ хаагуурхан уу. Тоос нөрөөстөг юм аа бас урагшилж ирж мэгдэн шүү өнөөдөр бас. Дөрөвхөн төөнс байгаад эхний хэдр ойрхон очичээ. Ойрцсон байшаа. За 6 дараа Бацанглын цоохор руу яваад байгаа. За энэ 6 өрөө бол ингээд 10 эдэн өрөөс бүрэн нэлээд хол салжээ. Хоорондоо бас 2-3 метрийн зайтай яваад байгаа. За тавгийн баяр хөгийн загал өрөө чихний 3 өрөөнд нөрөөгөн төвс рүүгээ тань ирж битгээр байх ч нэ. Хүүхд нь гашир сайхан юм жирав. Хүүхдэр 13 настай дөвшин баяр гэж юунс юм байна. За эхний 3 цагийн ингээм бол байгаад байгаа таста. Аа хүүхдээ. Хинтэмийн дахан сумын хэрэгт айн сумын алдар цай лог сайхны амгалан баярын зэрэг дүрээ. За амгалан баяр үеш 2016 он цайлмар төрүүлэгч юусан. За өнөөдөр бас тэр амжилтыг давтаад бас дахин соёлын төрүүлэгч бас байг газар алга та. За амаа үзэн дээр Пентегийн дахан сумын залуу яаж төр улдын дээрээ. За арт дээр дөрв дээрээс араас тавгийн баяр хөгийн загал өрөө ирээд нийлшээ техник 3 өрөөнд дээр. За ингээд баяр хөгийн загал өрөө айгийн 3-оор орж ирлээ. За дөрв дээр Баттамшингийн хол өрөө. За эхний 2 морин соёлын хөл байгаад байгаа тастай. За тав дээр Хинтэмийн дахан сумын 1-р үгийн уяж намсрын ганцхан саарал орон соёл нөрөөхөн төвнөд байгаа бас үзүүр дээр энэ тавын хооронд чар галтай хавралдаа гархан дээ. За сууж жоохон сайхан ятгах өрөө нөө энэ саарал орон. Хойноос орж ирээд 2 жих хатгаас та соосон сайхан өрөөстэй байгаа даа энэ үзүүрийн уралдаан ер. За мөн байна сарам дүрсгтээ зуулаа тамхтаа намсрын ганцхан
саар дуран саялан. За лавхан тав руу орж ирлээ дээ. Энэ тав нь гурван морын саялан, хоёр азрахын саялангийн хооронд төвчөрийн уралдаан гарах юм даа. За снар ид яг гололцсон. Мартин тамирыг ихээхэн шалгасан уралдаан болох нь. Загалуурай эдгээр хоногийн өмнө Дархан сум зохион байгуулагдсан бүсийн уралдаанд өнгө уралцаагаар айргийн анхнаар авч ирсэн үр хүн байна. Хинтэй Баян гүсэн байж Айтэгийн гүүг нэр зорулж ирсэн загалуурай мөн байна. Намсран холсгийн саар дуран соёлд дөрөвхөн төв сургууль айргийн дөрөвлө орж ирлээ. За энэ тэгнэ. Үзүүрийн хуруу үзүүрлээгүй очиход ирнэ. Эхний хуруу дээр нь очиж битгээр л яваад байгаа юм ба. За сүүлийн гүлүүд бол сморийг тогтмолсан хэвж байгаа. Хинтэмийн дархан сумын 1 дүгээр үеийн маш намсран холсх. Намсран холсх, намсран амбан гэдэг төрсөн ахтай хоёр бас сморийг сайж байгаа. За гансгүй Бат төвшингийн ол өрөө тавтай яваад байна. Гарсан цагаас хойш ихний өрөөнөөтэй явж байгаа. Жохон саараа тав руу орж ирсэн байна. За арын өрөөнд нь хол юм аа. Батцанглын цоо хор өрөө, Хоёгийн бат хоёрын зээр дүрээ. Ингээ тав өрөө бол салаавцсан. За хол өрөөг бол одоо хөдлөхөд бол за дагаад хөдлөчих шүү дээ. За одоо хөдлөгсөн дөө. Хол өрөө саарал уур хоёр холбож аваад 4 5 дээр. Урагшаа тарлаа. За өнгөн дээр бол амгалан байрын зэр дээр өнгөлсөн хэвэрээ. А төр устын хол өрөө 3 ам үзэл дээр 3 дээр. Хоогийн баяр хөгийн загалуурай гурдаар яваад байгаа. За мөн үзүүчтэйгээ сайхан уралдаан гарах нэ. Амгалан баярын зэр дээр өнгөлсөн хэвэрээ. Хоогийн баяр хөгийн хэрэг бүгд нөтлөглөө. Хоёр өрөө холбож аваад байхад тарлаа та. За зэрэгтэй яваад байгаарай. За Хинтэмийн Дархан сумын уяач Цавг сайхны амгалан баярын зээр дээр өнгөлсөн хэвэрээ амын хүзэн дээр Дархан сумын залууяч төр улдын хол өрөө 3 дээр тавгийн баяр хөргийн загал өрөө. За Аргийн дөрв дээр Намсран алчгийн саар өрөө Аргийн тав дээр Ансхын Матөвшингийн хол өрөө гэсэн 5 өрөө. Эрхэм хүндэт наадамчдаа ардын хувьсгалын түүхэн арав алдарт 101 жилийн ой, Бахан сумын түүхэд 99 жилийн ой хоёр цэнгэл наадмын хурдан соёлынгийн уралдаан баг үеийн ойд өгсгөл Хинтэмийн Бахан сумын 3 дугаарын ой сумын алдарт савх сайхны амгалан баярын зээл дээр хөтөлсөн хэвэрээ гарсан цагаас хойш хөтөлсөн хэвэрээ. За буруу талын дашаалгын дэрлээд залуу ёс төр улдын хол өрөө хол морин соёлон яваа тухай. За Аргийн гур дээр Дархан сумын залуу яаж тавгийн баяр хөгийн загал өрөө. Намсран хасгийн саар өрөө. Гансхын Матөвшингийн хол өрөө гэсэн 5 өрөө. Иргэний үед өгслөө дөө. Өдрүүдээр одоо аль нь түрүү жишгийг харах хүлдлээ дээ. За хол өрөө хөдлөглөө. За үнэхээр юм бас галтай соёлын морины хит хавыг гайхуулсан уралдаа гарч байна. Зүг талд нь төр улдын холмор, буу талд нь амгалан мэрийн зээлдөр. За үтүүд дээр аль нь дөрүү жишгдэг юм бол доо. За ингээд төр улдын хол өрөө дөрөв амгалан мэрийн зээл дээр амаа хөдөллөө. За тавгийн баяр хөгийн загал өрөө
айргийн гур туртуллаа. За дөрөвт. Намсгийн Батөвшингийн хол өрөө. Намсрын Намсгийн саарл өрөө. Дөрөв таваар харагдлаа. Ингээд эхний тав өрөө эхний арын өрөөндөө сүмэн хол солжээ. За баяр хүргэе. Соёлгоо сайхан төрүүлж. За баярлалаа. Сайхан адмуудын сайхан адлаа мөрмөн төрүүлээ. За зэрэг зур урд өмнө яаж авчихсан байна. За энэ одоо битүү мөрөө энэ инжил эмнэг мөр цугаад одоо анхныхаа адмд орж байна. Анхныхаа адмд төрүүлээ баяр тань. За 2016 онд бас өөрөө бас сайхан бас хонгор соёлын төрүүлж ирсэн бас тэр амжилтад автаад энэ жил бас соёлын төрүүлж шүү дээ. Аа тийм бас тэр хурдан цэгл мөрний манд одоо төрсөн ихчээс гарсан мөр. Тийм л байгаа. Одоо битүү мөр энэ мөр сугаал. Тэгэл урагч юм даа. За ингээд бас нийт нутгийн хаар том төс наадын баяр наадын мишиг хэлэхгүй. За. За нутгийн сан олон. За сайхан наадхын үйлдэл та. За баярлалаа. Мөр нутгийн хүүхдэн цагаа холтгоо гэж өрөө. За олон хариу түрүү аваарай. Аа баярлалаа. За. За баяр хүргэе. За өөрийгөө сайхан танилцуулаач. Аа бинтэй мөнд хасан өдөрөгийн залуу яц. Тав өдөр чинь баяр хөөгдөг байна. За загал өрөө сайхан уулдаж амуу үзүүлээ. Загал өрөөнийхөө удам өгчлөө бас наадам чи олон танилцуулахгүй. Аа он манлаа оноо гадуу юм уу? Оноогоо зэглэ одоо зэрэг нөтгөл. За саяхан бас бүсээр бас нэлээ өнгөнд явжаад айргийн хаан орсон баг те. Тий бүсээр зургаатлаа. Тэгээд ерэн оролтааг үү. Дараа нэг онжид нэг наад нот зургаат орсон баруу. Тэгээд ингэ одоо оролцоо. За баярлалаа. Тэгээд олон наад бас олон хариг түр аваарай. За баярлалаа. За баяр хүргэе. Хол өрөө сайхан уралдаж хайрглаа. За баярлалаа. За баяр наадам сайхан болж байна уу? Тэгээд өнөөдөр сайхан шамаад болж байна. Сайхан наадам их баяртай байна. За хол өрөөний удам өгсөйг бас манай наадам чи олон танилцуулахгүй. За хол өрөө энэ Арханга аймгийн Үлзий сумын Жанчуд орд гэдэг дүүгээс авсан юм аа. Тэгээд одоо актер удам өгс нь бас сайн мэддэггүй. Тэр дүүгээс авсан өрөө. За өмнө яаж уралдаж өө? Энэ битүүрээ. Ойр төр тичиг зүтэ ойр төр ганц нэг энэ дох ганц нэг дагандаа ганц нэг 2-3 хайлтуу тэгээс бус дараа битүүр өх. За нутгийн хаар тунд бас баяр наадын мэдээ хэлэхгүй. За нутгийн дангалдаа сайхан наадараа гэж хэлээ да. Өргөндөө хэрвэлийн сайн сайхан өгсөн хэрэг дөө. За баярлалаа олон наадаа сайн хэрэг аваарай. За баярлалаа. Тав хүний ажил үйлсч гэсэн ажлын өндөр амжилт хүсэн ёо. За баярлалаа. За баяр хүргэе. Саал уур сайхан уралдаж дороо сайхан уралдаж айрагдлаа шүү дээ тэ. Аастана. За сар нууныхаа удам өгчлөгийг танилцуулахгүй. Энэ манай нэг хээр зогны дүүдүүн хээр зогны мөн толох. Өвгөн энэ чөлөнд дарж ирсэн. Тэрний төлөв та. За урд өмнөх амжилт. Өө битүү юм уу? Тэ. За нийт нутгийнхаар тунд бас баяр наадмын мэдээ хэлэхгүй. Аа сайхан байдлаар хэлсэл та. За баярлалаа олон наадмын сайн хэрэг аваа. Аа. За баяр хүргэе. Зөвхөн туур сайхан уралдаж айргадлаа тэ. Сэтгэлээ уулзахгүй юу? Оо баяртай байна. Зэрд уу сахаар жаргийн тав тарлаа. Баг наснасаа эхэлж сайхан тавьчих байгаа өрөө үнэн зэрд. Шүтлэн суманд бас харагдсан билүү? Шүтлэн суманд гурав тарсан. Нодно хязаалан өнцсөн. Тэгээ энэ саялмар гэсэн суманд тав тарлаа. Жаргийн тав тартлаа. Баяртай байна. За гөөгөө дөг унгаад байгаа юм. Гөөгөө дөг нь бэлгэн дөгчсэн мар. Дааганд нь. Баян гүн сумын уяаш атигийн гөөгөө. Хаач. Атайн гүгдэ баярлаа гэж хэлээ. Сайн хурд үйлгээ харьсан. За нийт наадамчин олондоо бас баяр наадмын мэдээ хэлэхгүй.
нийт наадам чадлантай сайхан баярлаарэ тий. Сайхан наадам болж байна тий. За тий сайхан наадараа гэж хэлээ да. За баярлаа.